Эврээс бодоод дуу хэлчлэг лг. Харагдгүй. Тэгэхээр чи нөхөр төвшил. Тэгээс дээр тэгээд нөхрөг шүү дээ. Хоёр л хүн юм биш. Гурав ч юм. Watch out. Миний ханаха дээр ганц л хөх бат. Дээр даа. Ачи. Хоёр. Артли уулсан. Артли уулсан сонголчлоо. А ям бас. Тасаг. Бид тогчмоо л. Thank you. Watch out! Watch out! Миний нөхөр чи. Watch out! Тэдэг чи. Хай шо. Камера ямж тааш. Watch out! Connector. What then? Зогсчлаа. Тэр Tesla толгоод шүү. Тэр даасан. Над л ороод ирсэн. Ороод ирсэн. Улаа. Гой. Хамтай. Шашашаа. Чанас, чанас. Нохчих шүү. Аа, cool.